чарганы уралдаанд авхаа самгараа шалган тэргүүн байр эзэлсэн Галсан санж таныг үрье. Галсан санж. За галсан санж шагнала гардна уу? За шагналын үйл ажиллагааны дараагаар шууд одоо галсан санж. Галсан санж байна уу? За хурдлаараа Нэвсрэнгэн галсан сан чарганы уралдаанд хоёр гарын тамираараа үнэхээр хуруухан гаргаж гайхамшигтай юм аа. Хоёрдугаар байранд Жалтаагийн мигмэр сүрэн, Жалтаа мигмэр сүрэн. Жалтаа мигмэр сүрэн байна уу гараараа. За баяр хүргье. Үнэхээр гайхамшигтай. Чарганы уралдаан үнэхээр чарга гэдэг үнэхээр бид бүхний бас сайхан наадгаа байгаа. Намрын голын мөсөн дээр чарга тоглож үзээгүй одоо ер нь хүмүүс байхгүй байх. 3 дугаар байр. 3 дугаар байранда Сумын зан Самбатагава. Гайхамшигтай юм аа. Одоо бол нэ шүү. Ял дураны. За мөсчийн шагууд одоо уламжлал сайхан наадгаа байгаа. Энэ наадгаагаараа наадаж тэргүүн байр эзэлсэн Жи Нимсамбу. Жи Нимсамбу. Нимсамбу байна уу? Шагналаа гардгийг хүсье Нимсамбу. Мөсний наадгаан төрөл дамжилтаа орсон тэргүүн байр эзэлсэн Нимсамбу таныг үрье. Жаргал сайхны Нимсамбу. За Нимсамбу гарч шагналаа гардгийг хүсье. Цэ хоёрдугаар байр Цэнчимдийн Төмөрбаатар. Цэрэнчимдийн Төмөрбаатар тэргүүн байр. Нимсамбу байна уу? Нимсамбу шагналаа гардаараа. Нимсамбу. А жаргал сайхны Нимсамбу тэргүүн байр гар шагналаа гардаараа. Ирсэн юм уу? За гарыг. Төмрөө гэж шүү. Гараа. Гуравдугаар байр хэн бэ? Энэ баян гуравдугаар байр. Гуравдугаар байр энэ баян мөнхөө. За. Жорх гэсэн. Эмэгтэйчүүдийн гэлчгтэн. Хорин цасаа юм. За манай чарганы одоо уралдаанд машин шагаан төрөлд амжилттай оролцсон гурван сайхан эрхэм маань шагнала гардаж байна. Баярлалаа одоо юу юм? Эмэгтэй төрөлд чарганы уралдаанд Алгаагийн цэнт жаргал. Анкан цэнт жаргал. Анкан цэнт жаргал чарганы уралдааны тэргүүн байна. За манай энэ нийтийн дунд одоо мэслийн уралдааныг зарласан гэсэн боловч бүсгүйчүүдэд маань бидний эрчүүдтэй ягаж уралдсан гэсэн санал гарсан учраас тусад нь явуулсан та бүхний өргөмжлийг одоо маргааш одоо гардаж өгнө. Тэргүүн байр Анкан цэнт жаргал. Хоёрдугаар байр энэ цагаан мөр, энэ цагаан мөр. Очи хаа. Манайч. Цагаан мөр, цагаан мөр. 80 таан цагаан мөр. Камер. 80 таан цагаан мөр таныг үрье. Гуравдугаар байр Одоо яг сүүл Сэнгатын бүдгэр илээ. энэ шагнал гардуулаад тэгээд Сэнгатын бүдгэр илээ. Цагаан мөр бүдгэрлийг үрье. Цагаан мөр яваараа 80 таан цагаан мөр. Бүдгэрл яваараа шагналаа гардыг. За энэ үйл ажиллагаа дуусаад одоо ерөнхийдөө мөсөн дээр сайхан бижигтэй. Та бүхэндээ бас энэ идэвхтэй хөдөлгөөн эрүүл амьдрал энийг бас санаачлан зохион байгуулсан бас манай Өмнөгөөс манай одоо Энийг дарчих тийш явчих. за баяр хүргэе бүгдээрээ. Энэний дараа юм өгөө гэж байна. Мөнгөлөг намар мөсний наадган руу өгсөн Чи яриаг. Мөсний наадган дээр өгсөн үндсэн худалдаанд өөрийн хийсэн бүтээгдэхүүнээ бусдыг хошигдуулсан идэвхтэй оролцсон тун мөнгөн өргөлд мөнгөн шагналаар шагнав. Өмнөгөөс өмнө засаг дарга Лагусрын иргэд төрлийн дарга Эренчин самбуу. Улаас таваг загджавын жавзан дулам таныг үрье. Загдын жавзан дулам. Жавзан дулам маань өнөөдөр үнэхээр гайхалтай сайхан бүтээлээрээ бусдыгаа бусдаа өвчлөж энэхүү сайхан үйл ажиллагааны өргөмжлөлийг хүртэж байна. За гарья өгдөрэй. А гурван өргөж байна. Яг тоо. Сумын зан залуу болооч. Одоо лайв За ингээд та бүхэнд бас нэг сайхан шагнал гаргачих зураа бас нэг үйлийг танилцуулъя. Хогоо түүгээд номоо аваарай. А зохион сумын засгийн тамган газар иргэдийн хурлаа байгаль орчин тогтолцоо хөгжлийн тасаг насан туршийн туршийн боловсролын гэгэрэл төв самтран явуулсан байгаа. Их дэлгэдээ ээлтэй амьдарцгаа энэ хүрээнд хогоо номоор төлөй хөдөлгөөн өрнүүлж хоггүй төвхөн наацгаа уриал гаргасан байна ингээд. Түйсэн хогоо авчирж өгөөд ном аваарай. А тагуужав байгаль орчны тамжав байгаль орчны мэргэжилтэн тамжав гэгэрэл төвийн багш Гэрлэмаа байгаль орчны хамгаалагч Мижид нарт бас та хүн маань ингээд аяа номын санч инг чаргал оюун бэлэг нарт бас түйсэн хогоо авчираад бас энэ ном бас сольж авахыг хүсье ингээд энэ сайхан бас Эрдэнэ номын гэгэн үед явж байгаа шүү бүгдээрээ. За ингээд өнөөдрийн сайхан үйл ажиллагааныхаа сүрийн харвааны төрөлд амжилттай оролцсон элбэг алдаршуулъя. Мөсөн сүрийн харвааны төрөлд тэргүүн байрлалсан Жавын Батдорж таныг үрье. Жавын Батдорж хоёрдугаар байрлалсан Сайн жаргад, сайн жаргад. Хоёрдугаар байр сайн жаргад. Наранбулаг сумын харваа сайн жаргад. За, спортын дэд мастер сайн жаргад маань хоёрдугаар байранд орсон байна. Гуравдугаар байранд гуравдугаар байранд аймгийн Багтлуур харваач Өдгөн сумын харваач Натгад уржийн отхон гэрэл гуравдугаар байранд орсон байна ингээд. За Баттур тэргүүн барьсан Баттур шагналаа гардаараа. За манайхан одоо хоггүй сайхан наацгаа ураад бас бишүүлэгдсэн байгаа бас түйсэн хогоо авч ирээ та бүхнийг бас номоо гардаж авахыг хүсье. Дөрөвдүгээр байранд Өмнөгөө сумын залуу харваа Цэдэм бал орсон байна. Тавдугаар байранд сумын мэрэгэн Машват орсон байх шүү ингээд. Үнэхээр манай харваан төрд маань бас Наран болог үдгий Ховд аймаг гэсэн сайхан газруудаас харваачд маань одоо өрсөлдөж ингээд шалгарч байна одоо. Одоо шууд бүжгийн аюун тэгээ талбайдаа бүжгэцгээ шүү. За нэг одоо нэг дарчих.